Амар сайн байна уу та? За. За. Оо, би чинь яасан штэ. 4 сар бүр тасралтгүй бүр оронд юу элэгний цирроз 3 дугаар шатандаа гээд. Тэгсэн чинь намайг бүр 2 сарын настай гэсэн байхгүй юу. Та ер нь удахгүй гэсэн. Тэгэл би санаа сэтгэлээр унаад л хамаг юм ийш тийш нь тараагаал өстэй. <laughs> Тэгэл өстэй хэл хөөгөө захиад л ингээл гүйгээд байсан. Тэгсэн чинь энэ амин чанарыг уугаад юу 2 сарын нас тэгээд 2 сар нь өшөө өнгөрцөн бүр яваад өгсөн. Тэгээ одоо чи яагаад амьд яваад байна <laughs> бодсон чинь энэ амин чанарын маань л ач тусал байхгүй тий. Одоо би юм оёод ингээл байж байна. Харин ингээд харж илаа эгч залуудаа нэлээн оёдолчин уран хүн байсан юм байна даа гэд бид тэр оёдлын машинуудыг ингээд хараа сууж илаа. Би чинь нөгөөх техник технологийн багш. Аа за. Байсан залуудаа. Одоо тэтгэврийн тэгтээ нөгөө хоббиныхаа дагуу, мэргэжлийнхээ дагуу юм оёх дуртай. Тэгээд л юун тэр юм оёхдоо мантай ерөөсө бүр өстө өглөө хүлээгээл хэвтчихсэн байхгүй юу. Тэгсэн чинь одоо энэ бүр аз жаргалтай энэ ач зээдээ тэр нөгөө хайртай дотныхоо улсуудад нэг юм оёж өгсөн гээд ингээд тэгээд миний амьдралд бол дахиад шинэ хүн болсон. Одоо цагаан сараа бэлдээд ингээд цагаална гээд ингээд сууж ийн гэдэг чинь аз жаргал үр хүүхдэд маань ч бөөн баяр байгаа байхгүй юу. Энэ бараг энэ амьтай бол одоо <laughs> харилцан ярилцмаар байгаа байхгүй юу..